Монгол улс 3 сая дахь иргэний өгтөн аваад ердөө 4 хонч байна. 3 сая дахь иргэнтэйг нэг өдөр буюу 1-р сарын 24-нд төрсөн үе чацуутан 181 хүүхэд улсын хэмжээнд төржээ. Харин энэ сайхан баяртай мэдээг өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч Морин цагт нийт монголчуудад мэдээлсэн юм а. Үүний хажуугаар үзэгч та бүхэнд дуулах сайхан мэдээлэл нь тодорхойлбол 3 сая дахь иргэнтэй нэг өдөр төрсөн 181 үе чацуутанд тус бүр 3 сая төгрөгийн тэтгэмжийг улсаас нэг удаа өгөх юм а. Төвлийн талаар үндэсний статистикийн хорооны дарга мэд сайхан ярахтаа 3 сая дахь иргэн төрсөн өдөр мэндэлсэн бүх хүүхдэд 3 сая төгрөгийн тэтгэмж олгох. Мөн түнчлэн нийслэлийн 9 дүүрэг 21 аймаг тус бүр 3 сая дахь иргэнээ тодруулан орон сууц буюу түүнтэй тэнцэх мөнгөн шагналаар шагнах эрх олгохоор шийдвэрлэсэн гэсэн юм а. Бид нар болохоор дүүгийнхаа дүүгийн чацуутнаа эхлээд тодорхойлсныхаа дараа дүүгийн зөв даргаын зөвлөлд хуралдаад энэ байдлыг бүрэн шийднэ гэсэн ийм шийдвэртэй байгаа. Одоогийн байдлаар бид нар дурсгалын зүйлийг өргөмжлүүлээд дурсамж нь ямар хэлбэртэй байх вэ? Ямар загвартай гардуулах вэ? А дээр нь мөнгөний хэлбэрээр өгөх үү? А эсвэл дурсгалын зүйл бит бус байдлаар шийдвэрлэх үү гэдгийг нь бол хараахан шийдэг үү? Зүгээр засгийнхаа зөвлөлийн хурлаар хүүхдээ гараад ирэх юм шийдчихнэ гэх юм л чигтэй байж байна. Тэгвэл Баян гол дүүргийн тухайд 1-р сард амарчих 307 их бүртгэгдсэн байна. Эдгээр үеүүдийг байнга хяналтад байлгаж шинэ иргэнээ хүлээн авах бэлтгэл ажиллаа бацаач. Хороодоос авсан мэдээгээр бол 307 ихний сард төрнө гэсэн мэдээлэл байгаа. Тэр төрх имлгүүд бол үүрэг чиглэлийн нөгөөд өдөр болгон төрж байгаа хүүхдийн мэдээллийг авч ажиллаж байгаа. Тэгэж одоогийн байдлаар бид нар бол бүрэн бэлэн байдал шилжсэн гэсэн үг. Тэгээ мэдээгээ авч जैन, төрөлтөө бүртгэж जैन, төрөлтөн дээр хяналт тавьж जैन. Тэгээд гараад ирэхт нь одоо бид нар хүүхэд хөгжил гэр бүл төв бүртгэлийн хэлтэс, статистикийн хэлтэс, нийгмийн хөгжил засаг даргын хамгийн газрынхан бол бүрэн бүрдүүлнээр ажиллаж хүлээж авна. Алан бус их сурвалжаас авсан мэдээллээр дунд говьчууд 3 сая иргэнтэй үе чацуутан болж шинээр төрсөнний хүүхдэд 40 сая төгрөгийн өртөг бүхий нэг өрөө шинэ орон сууцыг өгөхөөр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2015 оны анхны хуралдаанаараа шийдвэрлэжээ. Тиймээс хөрөнгө зарцуулах эрхийг аймгийн засаг даргад өгсөн байна. Мөн энэ хүүхдэд ойролцоо төрсөн 9 хүүхдэд дурсгалын зүйл гартуулахар болсон гэсэн юм. Тэгвэл ямар ч тач Монгол Улс өнгөрөх оноос хүлээсэн 3 сая дахь иргэн болон түүний үе чацуутнуудыг тодруулчихлаа. Харин цааш эдгээр ирдэг хэрхэн урамшуулах ямар тэтгэмж өгөх эсэхийг хүлээх хэлбэллээ.